Улсын намын тухай хуулийн шинж тэмдэглэлийн төслийг бол зарчмын хөдөлмөрт дэмжиж байгаа маа. Би бол гишүүд яриад байгаа та санал бол нэг бол байна. Ер нь энэ төр тунгалаг байх нийгэм чадваргасыг тогтоох авилгал тэл ахуулаас одоо ангид байх энэ бүхний одоо бас үндэс нь бол энэ улсын намын үйл ажиллагаа улсын намын үйл ажиллагааг харилцаа зохицуулсан хууль тогтоомж нь нэлээд болцронгуй тодорхой одоо байхтай шууд хамааралтай гэж би үлдэж ойлгоод байна. Тэгэхээр нэг үе юм бодвол энэ улсын намын хуулийн тухай хуулийн төслийг харахлаар нэлийн дотоод арилжлыг хөгжүүлэхтэй холбоотой санхүү тайлан нэлт одоо байх аудит одоо бас хэлэгдэх байх эдгээр нэлийн ийм асуудлууд бол тодорхой орж иж байгаа юм байна. Тэгэхээр эдгээр нь тодорхойлох зүйл бол байна. Улсын намуудад улсын төсөөс санхүүгийн дэмжлэг үзүүлэх юм байна. Энэ санхүүгийн дэмжлэг үзүүлэх асуудал чинь ер нь тэгээд энэ парламентд судалтай намуудад байх юм уу? Тэр 2% энэ санал авсан бол сангуучт олгоно гэдэг. Энэ чинь парламент судалтай намуудад сангуучт олох асуудал яриад байна. Ерөөсөө сонгогчдын 2% дээш хувийн санал авсан нам нь сангуучт авах асуудал яриад байгаа. Энийг тодорхой зааг нь гаргаж хэлмэрх. Би бол парламент судалтай нам нь л сангуучт авдаг байхын зүйтэй юм болов уу гэсэн ийм бодолтой бол байгаа. Энийг тав хүнд юу гэж үзэж байна? Хоёр дахь асуудал нь энэ дотор чи хэд хэдэн тоо бас зөрчилтийн юмнууд харагдаад байна. Намын тэр ковидтой холбоотой асуудал. Намын нэрээр одоо сонгуульт одоо албан шалт сонгогдох томилцох албан шалтнууд аль нэг хүсийн төлөөлөл нь 30% 30% доош хөвөнэ гэд 8.23 дээр байгаа юм. Гэтэл 17-гийн 6 дээр чинь намын төв болоод удирдах хяналтын байгууллагын бүрэлдэхүүнд аялын хүйсийн төлөөлөлд 40% гээд байх. Ингээд яг ингээд нэг болохлоо 30% гээд нэг болохлоо 40% гээд ингээд хоёр янзын тоо яваад байх. Аялыг одоо тоогоор нь одоо авч үзэж болохгүй ингээд ялгомжтой юм шиг юм байна. Хоёр дахь асуудал нь намын босод байгууллага гээд байна. Одоо бол зөвхөн тэр судалгаа шинжилгээний л одоо байгууллагатай байх л юм байна л да. Одоогөр бол намууд чинь бол иргэдийн дүрмээрийн эмэгтэйчүүдийн ахмадын залуучуудын эдрэгэд ингээд төрийн бас байгууллагын одоо бас хэлбрээр үйл ажиллагаа явуулдгийг бүтцүүд бол байгаад байгаа шүү дээ. Тэр одоо энэ хууль батлагдах юм бол энэ ахмадын залуучуудын эмэгтэйчүүдийн эдрэг чиглэлээр одоо ажилдаг ийм одоо бас намын бүтцийн намын дэргэдэх одоо ийм одоо байгууллагууд бол үйл ажиллагаа байхгүй болчихж байгаа юм бо. Би тэгж л ойлгоод байна. Би бол энэ одоо байх хэрэгтэй юм шиг л ойлгоод байна. Залуучууд, ахмадууд, эмэгтэйчүүдийн төлөөлөлд намын дэргэдэх бүтцийн одоо байгууллага уг нь бол байх хэрэгтэй юм л үү. Гурав дахь асуудал энэ намыг бас хариуцлагажуулахтай холбоотой юм бол байна. За иргэдтийн ярьж байгаа бол бас л энэ намын манад бол намууд бол 7 байна. 3 сая юу амтай 36 7 намтай байна. Энэ олон байна. Намууд гэж хариуцлагуудаа яг цөөлөж гисэн ярьдаг л иргэдэд. Энд хариуцлагатай орж иж байгаа юм чинь яг ойлгомжгүй л байна л да. Улсын хурлын сонгуульд 2 дараалан парламентын сонгуульд нэр төвшүүлээг бол итгэхгүй намд одоо ингэ тооцсна гээд. А тэгээд тэр нь буцаагаад бол амархан тайлбараа өгөх юм бол буцаа сэргээж болохоор юм шиг. Энэ бол нэг хариуцлагын тогтолцоо гэж би бол ойлгохгүй л байна. Араа хатуу тутах бол энэ болдог бол улс төрийн 2 дараалан сонгуульд нэр төвшүүлээг биш 2 дараалан сонгогчдээ одоо 2-3% санал аваагүй бол одоо энэ улс төрийн нэг хариуцлага тооцдог байх. Ийм одоо чиглэлээр хариуцлаганд асуудлууд бүр тодорхой. За, ноё содоотор дарах хариулна. За, улсын төсвийн дэмжлэгийн босготой холбоотой улсын төсвийн дэмжлэгийнтэй холбоотой асуудлаар мөнхсайхан доктороос нэмж хариулаарай. А, ер нь бол бид бүхэн өнөөдөр ч гэсэн улсын төсвөөс тодорхой дэмжлэгийг одоо улс төрийн намуудад өгж ирсэн, бид төр үйлсэн. Судлын мөнгө аймаг орны нутгуудад аймгийн иргэдийн хурлын, сумын иргэдийн хурлын бас мөнгө төлөөлөгчдийн мөнгө нэрээр тэгэ эднэрийг бол нэг ойлгомжтой тодорхой сонгогчдын саналтай уялдуулж л тодорхой болгож байгаа. Эргээд зарцуулалт, зориулалт, тайлан эдрэг нэлээ тодорхой болгож өгж байгаа. Тэххүүгээр энэ чинээр одоо улсын төсвөөс юм өгч гээд байгаа юм уу? Намуудыг дэмжиж байгаа зүйл хараахан биш гэдгийг бас нэгдүгээрт хэлж. За, хоёр дахь асуултын хувьд бол энэ хоёр янзын хувь явж байгаа нь үнэн.
нэг нь бол намын дотоод сонгуул, намын удирдах байгууллагуудад эмэгтэйчүүдийн буюу гендертэй холбоотой нэг хүүсийн одоо юу 40% гэж авсан байгаа. Босхойг. Улс төрийн намаас төрд сонгож томилогддог албан тушаал руу явж байгаа хувийг 30 гэж авсан байгаа. Нам тодорхой нь бол 40. Сонгуулийн хуультайгаа уялдуулад сонгуульд одоо нэр дэвшүүлээ гэхэд нэг хүүсийнх нь байдал 30% доошгүй байна гэж ингэж энэ сонгуулийн хуультайгаа уялдуулж 2% явж байгаа. Нэг нь намын дотор хувь, нэг нь юуны хувь. За, гуравт судалгаа шинжилгээний байгууллагатай байх, тэр нь хүрээлэнгийн хэлбэртэй, сангийн хэлбэртэй байх зүйлүүдийг наривчлан зааж өгсөн. Бид нар өөрөө энэ бол хуулийн нэг амин сүнс нь бол ер нь улс төрийн намуудны өөрөө бодлогын институт болж төлөвшөх ёстой юм байна. Тулг тойрсон хэрүүл хийдэг биш. Бүлэглэл юм янз бүрийн одоо энэ үзэл баримтлал үнд цэцүүлгүй бүлэглэл биш. Бодлогоор уралддаг, хөгжлийн бодлого ярьдаг ийм талбар байгаасаа гэж хүсэж байгаа. Тэр утгаараа бол санхүүжилтийн тодорхой хувийг зарцуулах хувийг зааж өгж байгаа, ийм байгууллагуудтай байх чиглэлийг зааж өгж байгаа гэдгийг бас тодтогч хэлээ. За, намуудын дэргэд байгуулгын асуудал бол хуулийн төсөл боловсруулах явцад хамгийн их яригдсан асуудлуудын нэг. Бид нар бас олон улсын жишиг юг нэлээд судалсан. Олон улсад бол коммунистч нам нь байна уу, ардсан нам нь байна уу, барууны зүүнийн үзэлтэйч байна уу, бүгд л улс төрийн намууд иргэдэд нийгмийн бүлгийн ийм байгууллагуудтай байгаа. Тэр үтгэл энэ байгууллагууд нь олон улсад одоо либерал залуучуудын холбоо, социал демократ залуучуудын холбоо нэрээр олон улсад 100 хэдэн одоо гишүүнчлэлтэй. Одоо улс орнуудын гишүүнчлэлтэй юм нэгдсэн олон улсын байгууллагууд нь ч байж байгаа. Тийм учраас Монгол улс ч гэсэн энэ олон улсын жишгээр бид нар энэ улс төрийн намууд дэрэгдээ одоо энэ нийгмийн бүлгүүдийн байгууллагатай байхыг хуулиар хориглох бол боломж муутай юм а гэж ингэж харж байгаа. А зүгээр тэр байгууллагууд нь хуулийн этгээдийн эрхтэй байх юм уу? Намын бүтцийн байгууллагын клубын зарчмтай байх юм уу гэдэг бол хэлцүүлгийн явц нэлээд нарийн тодруулах байх. Бид нар одоогор бол хуулийн этгээдийн гэсэн агуулгатайгаар явж байгаа. Тийм учраас сая Шинзэрэг сайдын хэлээд байгаа та санал нэг байгаа. Ер нь бол улс төрийн намуудад одоо энийг хатуу зарим зүйлүүдийг хориглох бол өөрөө бид нар энэ эвлэлд нэгдэж орцсон байж байгаа хүний эрхийн улс төрийн эрхийн пакт, хүний эрхийн одоо конвенцуд олон улсын одоо юунуудтай бас зарим зүйлээр зөрчилдөж байгаа учраас энэ хуулийн төслийн хэлцүүлгийн явцад хэдүүлээ бас зарим зүйлүүдийг бол сайжруулахын зүйтэй байхаа гэж ингэж бодож байна. За, 2% босготойгоор нэмж мөнх 81 дөрөв. 81 мөнх сайхан доктор хэрлээ. Одонгийн мөнх сайхан. За, чин зөрг гишүүний асуултад нэмэлт тайлбар хэлье. Түрүүн бас бадилхан гишүүн бас асуусан. Тэр ер нь бол манай Монгол улсын хувьд бол уламжлал бол парламент суудлал авсан намуудад суудлаар нь тэн дээр нь үнэлж болов санхүүжилт өгж ирсэн. Тэр одоогийн хуулийн төсөл бол энэ үндсэн зарчмаа бол хадгалж байгаа. Тухайлах юм бол төслийн 27-гийн 5 дээр одоо суудлаар нь тооцч мөнгө хуваардаг одоогийн зарчмыг хадгалсан. А нэмээд санал дээр нь бол 2%-аас дээш одоо сонгогчдын саналыг авсан намд суудлын мөнгө бол өгөхгүй. А тэр саналыг нь хувьлаад тодорхой тооны одоо багахан хэмжээний одоо санхүүжилт өгөх ийм зохицуулт одоо нэмэгдж орж ирж байгаа. За, энэний цааш шалтгаан бол бүхэл бүтэн иргэдийн нийт одоо сонгогчдын 2%-аас дээш гээд иргэдийнхаа дэмжлэгийг автсан энэ намуудыг бас орхигдуулахгүй байх одоо ийм одоо зорилготой. Хамгийн гол нь энэ санхүүжилтийг өгснөөрө хариуцлагажулж байгаа. Өөрөлдөх юм бол үндсүүлийн 19 штрих 1 дээр намын зохион байгуулалт дотроо ардсан зарчим нийцсэн байна. Санхүүжилт нийл тод байна. Хандвын хүрээ хязгаар таар одоо хэтрүүлэхгүйгээр хандв аавна гих мэтлэн маш нарийн зохицуултууд зөвхөн парламентд суудалтай намуудад үйлчлэхгүй бүх намуудад үйлчлэдэг болохын тулд тэр саналаар нь тодорхой хуваар санхүүжилт өгж байгаа. Өөрөлдөх юм бол хууль заасны нарийн шаардлагуудыг хангахгүй дотоод арчилгүй байх, санхүүжилт нь нийл тод бус тайлангаа гаргаж өгөхгүй байх. Энэ мэтлэн дараа нь тэр төрийн санхүүжилтийг зогсоох одоо үндэслэл болоод явчин цаашлаа тэр намыг итгэхгүй тооцох үндэслэл болчихж байгаа. Тэгэхээр энэ нөөрэ эргээд парламент суудалтаа төдийгөө суудалгүй намуудыг илүү одоо хариуцлагатай болгоход чиглэлсэн маш чухал ийм одоо хөшүүргийн одоо механизм байж байгаа. Энэ бол олон улсуудад бол жишээлбэл одоо Герман эднэрт
пропорционал санал хураалт дээр 5-аас дээш хувийн санал авч иж парламентд ордог. Гэтэл 1 хувийн санал авчих юм бол зөвхөн саналаар нь хувилаад өгчд юм билэ. Манайх шиг суудлын мөнгө гэж байхгүй. Манайх бол өөрийн онцлогоо харгалзаад одоо сонгуулийн үеийн төсөл дээр 3% босго авах юм бол их хурлд орно гэж байгаа та уйлдуулаад зөвхөн 2% дээш гэж маш өндөр юм босго тавьцсан төрөн Содбаатар даргын тайлбарснаар энэ дээр бол нэг 4 5хан нам эвсэл байгаа. Тэгэхээр яг намаараа бол нэг 2 3 нам 2% дээш аваад бусдын дандаа эвсэл буюу дотроо маш олон намуудыг багтаасан. Тэгэхээр энэ маань цаанаа бол тэр эвслийн цаанаа байгаа бүх намуудыг бүгднгийн хариуцлагажуулах, ил тод болох, дотоод дарчлалтаа олгох тий төрүүн гишүүдийн одоо санаа зовж хилээд байгаа нөгөө ирэх барих дээд байгууллага хурлаа хийдгүү, намын дарга нь одоо 10 20 жил ингээд явдаг хариуцлага байхгүй, хаанаас ямар мөнгө зарцуулаад байгааг нь мэддэхгүй. Иргэд энэ бол зөвхөн тэр нам биш, бүх намуудын нэр хүндийг унгаад цаашаа арчилт идэх итгэлийг унгаад байгаатай холбоотой. Энэ бол одоо маш олон улсууд, ганцхан Европ биш, Азийн улсуудад одоо түгээмэл байдаг энэ одоо зарчмыг бол бид нэр тусгаж байгаа. Энэ маань өөрөө 2019 онд үндсэн хуульд оруулсан одоо 19-ийн иштрих 1-р зүйл заасан тэр зарчмуудыг амлиулах нарийн юм хөшүүрэн механизм байгаа маа. Баярлалаа. За, цодмын шин зэрэг гүшүүн тодруулъя. Намайг одоо хариуцлагажуулах үйл ажиллагааны зогсоох татан болгох энэ асуудлыг яахан тодорхой болгох болов юм л та. Улсын хурлын сонгуульд 2 удаа дараалан нэр төвшүүлэн оролцоогүй бол итгэхгүй тоосно гэдэг. Энэ 36 намд чинь тэгээ яаж хийж байгаа нэг хүн ч юм уу, ядаж хэл одоо холимог болох юм бол жагсаалтанд нэг хүн ч юм уу бичнэ л дээ. Тэгэхээр эн чинь бол хариуцлага болж чадахгүй байна л гэдэг. А тэр дараагийн үнд нь харахлаа тэр намайг одоо өөрсдөө байгуулах зогсоох татан болгох чинь бол үндэсний аюулгүй байдал тоолботоо тусгаа тогтнол асуудалд аюул занд очруулсан л бол намайг татан болох гэсэн биш. Тэгээ бусад нөхцөлт бол намууд бол тэгээ байгаль ахлах юм биш. Иргэдийн яриад байгаач энэ олон нам одоо дэндүү олон байна. Дэндүү ус төрж зүүлж байна. Хариулах тооцооч яа гээд. Хоёр дараалан сонгуульд нэр дэвшүүлээгүй бол биш. Хоёр дараалан тэр бусад авч чадаагүй намайг одоо үйл ажиллагаа зогсоодог. За, най Содбаатар дөрөвөн. Чинзүрх сайттай санал нэгдээд байгаа зүйл нь бол ер нь улс төрийн намуудаа бид нар хариуцлагажуулж авах тал руу байгаа юм. Тэгээ энэ итгэхгүй тооцох гэж энэ шинэ залт орж ирсэн. Тэгээд энэ дотор бол 3 залт байгаа юм. Улсын хурлын ижил сонгуульд 2 дарааланд нэр дэвшүүлэг бол энэ хуулийн 37-ийн 2 заасан үүргээ биелүүлээгүй, санхүүгийн тайлангаа хугацаанд нь гаргаж өгөөгүй бол энэ хуулийн 21-ийн 3 дахь заалт нь болохоор намын удирдах дээд байгууллага эсвэл төлөөллийн төв байгууллага хугацаанд нь хуралдуулаагүй бол сануулад тэгэд итгэхгүй хэлбэрч хэлжүүлээд хэрвээ зөрчил харагдахгүй бол явж байгаа. Тийм учраас улс төрийн намуудад одоо байгаа улс төрийн намууд бол яг энэ хуулиар явхад бол маш одоо тоон цөөрнөө багасна. А нөгөө талдаа бол саяны таны хэлдэг 2% босго бол дахиад намуудыг нэгтгэх, нягтрах, эвсэл болгох энэ рүү шахаж байгаа. Бид нар сүүлийн одоо 10 одоо сонгуулийн юу ингээд хараад тэрэн дотроо сүүлийн 3 сонгуулийг харах юм бол энэ парламент суулгын намууд нэгдэж орж ийж л энэ босго руу очиж байгаа. Дангара дангара ерөөс босго. За, одоо санхүүгийн Ганбаатар гэшүүн асуулсан.